Эх орныхоо өнцөг булан бүрт болон дэлхийн улс орнуудад ажиллаж амьдарч байгаа нийт монгол түмэндээ ирж буй шинэ оны мэндийг өргөн дэвшүүлье. Улиран одож буй 2016 онд төрийн эрх барих дээд байгууллага улсын их хурл болон аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлж сонгуул явагдаж арчилсан нам улсын их хурл цөөнх болж сөрөг хүчний үүргийг гүйцэтгэх боллоо. Харин сум дүүргийн сонгуулиар 104 сум нийслэлийн 3 дүүрэгт ялд байгуулж 2600 орчим төлөөлөгч иргэдийн хуралд сонгогдсон нь арчилсан нам үндэсний хэмжээний улс төрийн хүчин болохыг нотолж байна. Арчилсан нам төрийн эрхийг шилжүүлэхдээ 1.4 тэрбум ам долларыг сангийн авдарт нь үлдээж их бүтээн байгуулалтын үр дүнд бий болсон олон 10 дэд үтсийн шинэ байгууламж 1000 гаруй үйлдвэр нийслэлийг аймагуудтай холбосон 3000 км автсан бүхий эдийн засгийг хүлээлгэн өглөө. Өнгөрсөн 4 жилд эдийн засаг, нийгмийн хамгаалал, боловсрол, эрүүл мэндийн салбарын эрх зүйн бодлогыг зах зээлийн эдийн засгийн зарчимтай нийцүүлэн боловсронгуй болгож, ипотекийн зээлээр 80 мянган айл өрхийг орон сууцаар хангаж, аймаг нийслэлийн дэд үтц барилга байгууламжийг урд өмнө хизээч байгаагүйгээр өөрчлөн шинчилж чадсан. Жил бүр малчин төмний хичээл зүтгэлийн үр дүнд Монгол улсын мал сүргийн тоо тасралтгүй өсч энэ жилийн тооллогоор малын тоо 61.5 сая хүрсэн байна. Харамсалтай нь төр засгийн эрхийг дангаараа авсан Монгол Ардын намын эрх баригчид хэдхэн сарын дотор Монгол улсын хөгжлийн чиг хандлагыг бодлуулж эдийн засаг, банк санхүүгийн хүчин чадлыг огцон унгаж ард түмний амьдралыг дороотуулж байгаад арчилсан нам гүнээ харамсаж байна. Монгол Ардын намын явуулж байгаа бодлого үнэхээр ойлгомжгүй болж байгааг зөвхөн 5-7 ордын талаар баримтшуу бодлогоос нь харж болно. Арчилсан нам үндэсний язгуур эрх ашгийг дээжилж, газрын доорх баялаг ард түмний мэдэлд байна гэсэн үндсэн хуулийн заалтыг хатуу баримталж, 5 толгойн ордыг ард түмнийхээ мэдэлд үлдээсэн. Гэтэл энэ ордтой холбоотой улс төр тойрсон асуудлын үйл явцыг харуул хуучин явж байсан хамгийн муу хувилбараар 5 толгойг зарахаар болж байх шиг байна. Үүнийг арчилсан нам хизээч зөвшөөрөхгүй бөгөөд хувьцаа эзэмшигч 2 сая монголчуудынхаа эрх ашгийг тууштай хамгаалж тэмцэх болно гэдгээ хуучин оноо үдэж шинэ оноо өгөх энэ цаг мөчид хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Эрхэм монголчуудаа арчилсан нам 2016 оны сонгуульд ард түмнийхээ өгсөн сонгуультад бодиттой дүгнэлт өгч 2016 оны 12 дугаар сарын 6-нд 6 дугаар их хурлаа зарлан хуралдуулж намын шинтгэлийн хөтөлбөрөөр тодорхойлсон. Энэ хүрээнд намын дүрмд нэмэлт өөрчлөлт оруулж, намын дарга бүх гишүүдийнхээ саналыг үндэслэн тодруулах ажлыг эхлүүлж, нэр дэвшигчид орон нутагт ажиллаж байна. Энэ бол манай намын шинтгэлийн эхлэл юм аа. Арчилсан хувьсгалын манлайлагч болж 26 жил ард түмэндээ хүлээн зөвшөөрөгдөж ирсэн арчилсан нам хариуцлагатай, хүчтэй, зоригтой бодлого тодорхойлогч нам байх нь Монгол улсын аюулгүй байдлыг хангаж, хөгжиж урагшлахад амин чухал үүрэгтэй. Тийм байхыг Монголын ард түмэн биднээс сүрч хүлээж байна. Намын их хурлаас баталсан шинтгэлийн хөтөлбөрт арчилсан нам эв нэгдэлтэй, нээлттэй, цахимдсан, үзэл санаа үндэс зүйлсээ эрхэмлсэн бодлогын хариуцлагатай нам байхаар тодорхойлсон. Арчилсан намын гишүүд намаа шинтэх үйл хэрэгт хамтран зүтгэж, энэхүү хөтөлбөрийн хүрээнд тодорхойлсон зорилтуудаа шат дараалан хэрэгжүүлснээр монголчуудынхаа итгэлийг хүлээдэг нам болно. Арчилсан намын гишүүн бүр цахим бүртгэлдээ идэвхтэй хамрагдаж намын даргыг сонгох сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриалж байна. Эрхэм монголчуудаа бидний төрж өссөн өлгий сайхан нутаг Монгол эх оронд минь 2017 он айлчлан ирж байна. Айл өрхвөр, шин оноо, баяр хөөр, цэнгэл жаргалаар дүүр ухтаарай. Та бүхэндээ ирж буй 2017 онд эрүүл энх байж ажил үйлс нь өдрөг амжилт бүтээлээр дүүрэн байхын үлзийтэй ерөөлийг өргөн дэвшүүлье. Та бүхэн сайхан баярлаарай.